Арандруу ирэх үсэгчтэй тим нэмдээс бэлтгэн хөрөгдөг нэлдэхэн болонгийн энэ удагийн дугаар 5 хүт хөрхөт бэлэн боллоо. Тэгэхээр бид энэ удаад өнөөгийн хурлын дэ дараа цогё уран оронцоож байна. Тэгэхээр нэвтрүүлгэл маань хурц хийсэн танд баялаа. Тэгэхээр тав хүртээс нэлдэхэн хүн нэвтрүүлгэл үзэжтэй иху бас 2 удаа мэдээлэл өгөхөөр энд бас ирсэн байна. 2 тоо. 2 тоо. Энэ удаа гэрэлчтэй. Тэгэхээр хоёулаа ярилцлага эхлээх гэсэн юм. За өчигдөр энэ толгоныгийн ихэд болсон асуудалтай холбоотойгоор Улсын хурлалтаг шилжрэх свслийн бүлгээс гарах асуудлыг улсын хурлын гишүүн уян болон та бас гаргасан юм. Тэгэхээр энэ асуудалтай холбоотой та бас олон нийтэд байр суурь илэрхийлсэнгөө яагаад ийм шийдвэр гарах холууг гэдэг юм ярьжлах ёстой. Аа тэгэлдэ тэгэхээр юу өчтрийн гаргасан шийдвэрийн хөдөл бол их хурлын гишний хөдөл шийдэж байгаа асуудал тийм ээ. Аа. Одоо нээлттэй юм асуудал. Би харин энэ тайлбар өгөө явасан чинь а нийгэм бүхэлдээ бидний нөөс тайлбар хийгээд яриад ингээд маргалдаад ингээд зөрөө авчихсан юм шиг байна. Тэгэхээр зөвд одоо өөр асуулт энийг хариулт өг боломж олгосонд бас аа талархж байна л да. Тэгэхээр би гинт одоо энэ асуудал дээр ийм түгэлтэнд төрэагүй оюун гүшүүн мөн айдлахын. Сонгол одоо үндсэндээ ингээд юу сонгол өмнөрлөө. Аа бүрэн эрхийн хязгаард бас хүсдэг чинь. Тийм ба. Тэгэхээр зэрэг дөрвөн жилийн тооцоо таа бид н шадрал харсэн өвслийн бүлэг гэж юм нэлтээ нэрийн дөрвөн гэж одоо багцаараа бодлого хийж явлаа. Аа ер нь энд хэлэхэд энэ нэрийг би өгс юм. Евсэлд шодогсч нэр өгөө гэж одоо хоёр гур нэр гарсан. Тэгээ миний энэ өгсөн нэрийг одоо хөлж авсан л да. Би олон жил ухаан хуульч хүний үед юм уу? Монголын анхны парламентын суурь тавьж байсан хүний үед энэ шодогснөлөө тэмцтээж өнөөдрийг хүртэл өөрөө ойлгож яваа. Тэгэхээр зэрэг энэ одоо хамгийн толгомтсон асуудал мөн гэж өөр ойлгосон. Тэгээ ч ухаан манай Евслээс одоо 12-ын сонгуул орсон мөрийн хөтөлбөрийн 5 хувьсгалын гэж байна шээ тэгж байна. Нэг нь энэ өөрө шийдвэрсний холбоогүй нэ гэж ингэж нэрлсэн учраас энэ бүх юм дүүгээд ингэж явсан хэрэг. Тэгээ явцсандаа одоо одоо Монголын нийгмицэд одоо бүгд мэдчих байгаа нэг юм болвол манай авсэл арт тэмд 2 3 том амлаж ивснийх биелчих чадсан гэж ойлгож байгаа. Нэгдүгээрт нэгдүгээр тохионоо аа байгалийн байдлыг тийм ээ арт түний одоо мэд арт тэмд одоо хөтөлхөр ингэж өгөө гэдэг хэрэгцүү орчныг бүрдүүлэх энэ төлөө Чудгараас евчлээрэ зангидсан гар шиг явж чадсан гуу санал ихтэй. Хол яг энэ дөрөвөрт яриа авчих. За би одоохон хамгийн сүүлийн жишээ хэле. Дубай асуудал. Ойтойхон гэрэг тухайн 2010 онд ямар юм хийлэээд нэс. Одоо 13 оны чуулганы саналцаа бүгдээр одоо Монгол улсын төлөөч ороод ирэх хэсэд нь ороод тэр үйлдэл табай тийм ээ. Ирх хурлаа тэр чигээрээ ярьсан. Одоо Монголын ерөнхий товоо бүгдээр. Ерөнхээр Монголын артамд ямар ч ашиггүй нэгдлийн одоо том ийм гэрээ болсон гэж хүлээж өшөөрсөн бүгд. За энэний дараа юу гэсэг үгүй ямар одоо ойлголт төрөх үхэ зэрэг нэгэн тухайн Монголын артамд ашиггүй юм бол ашигтай болгохын тулд төрийн бодлого явах хэрэгтэй байгаад. Тэгтэл одоо энэ бодлого хэлцүрээр явсан гэв. Харин ч сая Дубай н одоо асуудаллар ба штэ. Энэ оيوхын төрүүчийн дрдуусан лойринг гэрэг бүр дахин дрдуусан. Монголын артамд тент том байдлыг ухаа барьцаан тавьсан бидний авах ашиг одоо олон жилэр хойшлсан гэдэмүү тийм ээ ийм юм нэт одоо эвлэрэд одоо манай шийдэр өгсөв эхэнхэн ерөнхийсөд хариулах тоосох гэхтэн огцруулахгүй гэж одоо ийм дүгнэлтэнд хүрснээс гадна одоо энэ өнөхөө болохгүй юм гэрээ болсон байхаа гэж одоо явсан уугийн гүш нэдий за биднээс үл санал нэгцэн баасгүй гүш нэг ерөөсөө их эвгүй байдалд орлохоос гадна хаврын сонгуульд одоо оролцохгүй гэсэн ийм дүгнэлтэд төвсгсөн за энэ өвслийн одоо бүлгийн хурл дээр ухаан тийм ээ хурлын төсвийн баггийн хурл дээр одоо өвслийн дараа инх хоёр ирээд одоо ийм төгнөлтийг гаргасан гэж байна. Өөрөөр хэлвэл ухаан та гурав энэ засгийн газрыг огцрохгүй байхгүй юм болов уу? Нэгдүгээрт одоо над я ерөнхийн шадар сайд болох асуудал торог давлаа гэсэнтэй адилхан. Саад туссан гэсэнтэй адилхан. Хоёрдугаарт энэ хилмигдүүлтийг зогсоохгүй гэсэнтэй адилхан гэж ийм юм ярьса. Өөрөөр ухаан өвслийн явц суулгийн үүднээс нэг хараад Шિરээ сандалт эргэм одоо хуайл одоо сольох хэмжээд нэг хараад Монголын ардмын язгуурын хэв шиг марцсан хэрэг. Энэ хамгийн сүүлийн би байна үү хэлий. За ингэдэг одоо цагаан суургоорд нийтлээ бид яаж явлаа тийм ээ стратегийн орч чуу да. Ноён уулын төлө бид яаж явлаа. Энэ бүхэн дэр нэгдсэн байх суртэ нөгөө сонгуулийн юм амлсан нөгөө амлаасаа эсэргээр яваад. Ардмын санал авсан энэ юм асах эсэрэг ингэж үн хэрэг дээр явсаа. Энийг бидний санал нийлээгүй. Бараг чи нэг юм бол шилдэг усны холбоос хийх гэсэн. Тэгээд улсын их хулаас засгийн газарт хүртээ Монголын атомд язгуурын хэрэгтэй холбоотой шилдэг. Олон шийдвэр хат хамгаалаад эмгүүлээд юм яаж байгаа юм бэ гэхгүй. Ягаг л засгийн газартай хамтарч одоо ингэж одоо бид хамтралаа гэсэн үг нэсээ тийм үү. Тэгэхээр би бол их хурлын гишүүн одоо хэлдэг байхгүй би сайдмад яваагүй шүү. Боёнч адилхан. Засгийн газартаа одоо хамтарч байгуулна гэдэг өөрөө бол тийм ээ. Хамтарч олон холн гэдэг бол тэдний гаргасан одоо хуулиус шийдвэрлэх хуулиус бодлогыг буруу бодлогыг дэмждэг ус өрөөс юм бишээ гэж өдэ. Би анхал зарлсан юм байна. Би энд дэ үнэн ч явсан. Уян гүш үнэн ч явсан. Энийх хотлоохон бид надлагдах хэмжээнд өрссөн байхгүй гэдэ. Тэг би яг одоо нэмын шийдрүг илүүсэнгү. Инх барийн шийдрүг өгэнд орсон үгэд ийм юм амар бидний одоо ард мнэсөд сонгогдсон гүшүүдийг одоо ийм байдал орул учраас гайхалтай гайхшигар ийм зүйл л даа. Энэ ухаанд бүхэлдээ би хэлэх юм бол Монголын төрийн дээр намууд гарцсны шинж нотлого энэ 25 жилийн тухайн үндсүүл зүтс энэ том бодлого яваад энэ болгоо хэвчлээ гэдэг гажуудлын хамгийн соор энд биш т энэ бүхнийг бодоод би үндэсэндээ за ерөөсөө ч энэ цааштай энэ шударгасны төлөө шударга бус усттай одоо хамтран дэмшнэ байдгүй юм байна гэж үндэсэндээ ясмахантай шинжлэх ойлгоод энд бид цэг тавихаа шийдсэн юмс би энэ одоо эвсэлд хамтран ажиллахгүй л гэсэн юм шийдэл гаргасан хэрэг шүү дээ тийм ээ тэгвэл гоодын энэ дээр бас ингэвэл одоо олон нийтэд хурж байгаа мэдээлэл юу вэ гэхээр улсын хурлын гишүүн уян болон улсын хурлын тө дэх цогнор сонгуульд өгөж байгаа энэ үйд за ерхий дэв багаас нь сонгуул 2 3 сая дараа энэ парламентд бүрэлдэх тусгаж байгаа аа тэгэхээр энэ хугацаанд ерхий дэ намайг мунха харагдуулах гэж юм хийж байгаа ягаад өмнө ийм ярьж байгаа юм бэ гэдэг ийм мэдээлэл өгөөсөөр муух гэхдээ би энэ дээр бол юу гэж юм гэхээр за би парламентд ажиллаж байгаа хугацаанд бол энэ асуудлыг бол өнөө удаа дараа илэрхийлж ийсэн гэж би ойлгож байна тарий худал төрөл үенгчүүд энэ асуудалтай холбоотой оюудлын асуудалтай холбоотой засгийн газар оцрох асуудлаар удаа дээр өөрөөс байсуур хэлжсэн бүлгийнхаа эсвэр бүлгийн хуралтын дээр жиш хуртал тим юм мэдээлээч гэдэг ийм мэдээлэл өгнө нээлт үүсгэсэн. А тэгээд одоо болох төр энийг холбож тайлбарлаад байгаа асуудлыг мэдээж араасаа холбоодол юм л даа. Одоо шиг би яг тандээр ингэж эргэ ярих хад за та өмнөс нэг хөвлөлтөлд ярьцлага өгөхдөө энэ хоёр дараа нь 100 сая ам доллар нэгсэ гэдэг ийм асуудлыг гаргасантай холбоотойгоор энэ асууд А гэтээ эндээс олж барицсан уу гэдэг юм уу ийм мэдээл иргэдд хүргэдэг юм л та. Аа. Тэгэхээр наач төөргөлдсөн мэдээл л дээ. Би <coughs> бол л ерөөсөө хэвээ хон Монголын сонгууль одоо бидний үзэж байгаа ус энэ дөрвөн жилийн хугацааны их хурлын одоо хууль тогтоох таарлыг ажл хийсэн бол машаал одын байр суурийг илэрхийлсэн. Би их хурлд бүгдтэн, засгийн газарт бүгдтэн намда шүүмжлэлтэй хандж ирсэн. Хамгатаасаа. Би тийм эргэтэй хүм би 1990 онд төрөв хэллээш энэ Монголын анхны холбогтой байгаад шавь тавьж авсан хүн. Холцоо сайдны явсан хүний хөд үнэхээр одоо болохгүй юм хэлэх юм зүрхтэй зоригтой байх хэрэгтэй гэж боддог хүн. Энэ гинтгийг шийдсэн юм ерөөсөө биш. Ингиж хэлье. За өөрө 100 сая доллар андуурчих шиг боллоо. 1 сая доллар жилийн өмнө нэгсэн. Энийх хүм бас андуураад байгаа анх сонгуульд орох ч нэгсэн юм гэж өгөө. Тэгээ энийгаа одоо нэг намын байр аваад төлбөрийг хэстэ үлдсэн мөнгөө өгөхгүй л одоо өөрө холхдож ингэж явцгаат тэр хүн н одоо шүүхэр заргалдаад явах зэрэг надтай хамт тэр хүнийг одоо баг дарамтласан гэх ууны мээрж юм биш үү би үнэхэр гайхавсан энд нэгдүгээрд хэн итх хоёрдугаард монгол усны төрийн тэрэгн хүтлээ явсан хүн шүү улаан цам ингээд хүн гүтгэж суунад нада өөр маш хүн сонсгдсан энэ ч одоо гүтгэлэр орох юм ч зөв л янхтай шүү тэр асуулыг шүүх шалгаж байгаа байхгүй хуулийн байгуулаг дүгэлтэд гаргана. Тэгэд давхар одоо надад да, ийм юм өнд одоо улаан цай юм хийнег би өнөнтэй цааштай шаштээ... ерөөсөө нэг одоо юу гэдэг вэ? хамтрах юмч боломжгүй харуулсан. Би ховдө шийдсэн шүү. <in> би бол гайхсан. Тэ мэ? Энд тустай би даасан зүйлэнг хш хүн гүтгэн дөрмжл гэдэг сайн мэдж байгаа. Ингээд хүн цайчхаар юм болд юм байна л. Яг л нөгөө асуудал нь буруутаа явж байгаа байхгүй юу? Тэгэ надад яг ухаан шүүхтэй очиж гэрчлээ. Юу хийж очисан? Надад таарахгүй яасан гэж жилийн минь одоо олын ярьсанд Тэг би нэг одоо ингэ циглэе. Яг л би одоо энийг дэндүү алын ярьсан учраас. Яг нөгөө хүмууд надад одоо ингэж яриулах хэмжээнд хөрвөлш шүү. Энэ бол ухааны жижиг зүүл юм шиг мөртлөө би гайхаж байгаа. Ийм тэргундтэй нам гэж одоо байжлах уу? Тэгэ боддоо. Тэг шилэг дамби асуудал их хар. Тэр дараа чи нарийн мичгэн дэраа асуудал их хар. Гэт би олон юм ярьж болно шүү. Ингээ би бас яг хэвтэ нэгэнт нийгэм нийгмийн бодлоо хөргсөн учраас. Тэгэж л энэ асуудал өөрө төрүн асуулаа ш таны дээр юутай холбоотой сай яэрүү гэдгийг би бодож байна. Тэгэхээр миний байр сурт холбогдож ингэж ярьж байна шүү дээ. Тэгэхээр би болвол анхаасаалт зэрэгтэй энийг харсан зэрэгэл явж байгаа юм шүү дээ. Тэгээд сонгууль төх шоу гэж хөөсөө биш. Тийм. Харин би одоо өнөөдөр хэлэхэд уян гош шин битрэх ухаан нөгөө амалт их арт өвний холбооноос эхлэхэд хамтран тэмцэж ирсэн ийм одоо олсууд иргэний хөдөлбөрийн гаралтай бидний хэлдэг. Элдэвэр муулахыг оролцсон бол одоо янз бүр хэлдэг. Тэгэхээр тэрөөс хамтчсан бивнэ дэндүү сайн мэддэг учраас бид тохиролын одоо Зорсийн мөрөс зөрөхгүй байгаа. Дээмэ? Темслэний бид юм харсна штт. Тэгэхээр би бол энэ хүнд илүү итэж байгаа. Хамтдаа тэмцэх болно гэж бодож байгаа. Харин энэ одоо шодор усныхаа тэмцлийг тийм ээ. Байгалийн байдлыг үнсүүлхийн тухайд ард мөд одоо үгий гэдэг энэ тэмцлийг шодор усныийн одоо ашиглах бамбай болгож болохгүй гэж бодсон өнөөдөр. Энэ багыг нь хуулчих хэрэгтэй гэж ингэж бодсон. Энэ цаашаа яб л одоо нам дотроо хэл авхуул ингэж оо тарааж байгаа дэлгэрүүлж байгаа цэскнүүлж байгаа учраас төрд гарахараа юу болох вэ гэж бодсон до хэлсэн. Ийм л зүйл. Одоо ингэдэл одоо буруу гэдэг нь бол одоо ард шиг өх их нөөцт нь байж байна. Бүх нэ харж байгаа. Эндээсээ сонгуулийн өмнөх юм ерөөсөө ах шоумоо биш байхгүй гэдэг. Бид ерөөсөө энэ тэмцлийн хайч цэгийг тавиад өөрсдөө шидргчний тэмцлийг одоо манлайлаж явах хэрэгтэй байна гэж бодсон. Circul одоо энэ олон жил төрд одоо дахин дахин ирэх мэдэл байсан хуваасан идсэн ус усыг одоо шоууд тийм баг болчиход байна шүү дээ тийм ээ. Одоо баг тийм бүрдчихэд юм л дээ. Энийг бид н зөвшөөрөхгүй гэсэн дээ ийм одоо олон төрлийн шийдэл гарсан. За Англигээд ухаан өнөөдөр одоо хүмүүс яриад байгаа шиг өвсэл затарахгүй шүү дээ. Өвсэл 8 гүшүүнтэй бидний сад нь дээ. Уг нь 11-р артын санал юунад байгааварсан. Тэгээд батцдаг шүү өөр намд орсон. Тэгээд энэ шуугаччуу дээ. Шуугаж яах. За хамгийн гол нь Одоо шудраг сэвсэл өнгөрсөн оны сонгуульд өнгөрсөн сонгууль тийм ээ 76 хүн дэвшүүлсэн. Тэдэн гарсан юм. 4 хүн гарсан. Тэр дөрوийн тоонд одоо хуйин гүтрээ орж байгаа. Бацэгт байсан өөр нэмрүү орсон. Тэгээ бос тон одоо багы битүүнсийн тэр арт түмд одоо хөрөгсөн дуу хоол итгсэн итгэлийн одоо хүмжигээр хүртэл ийм одоо намын салд явах эрхээ авсан шьд. Мэдээж ухаан би намын дарга инхээр өөрийнх нь зүтгэл хувь нэмрээ үгүйсэх. Монгол ардын хувьсгалт нам гэссэн, апсэн, гэсэн 5 жил юм нэрийн авсан шинж гэсэн энэ намынхан одоо тэр шудраг олон зү хүний төлөгийг одоо өнөлдөг тал боч. Энийн хүчнт одоо ийм байсур ард түмнээс авчихад эргээд нөгөө амсан зүйлөө мэдүүлэх гээж болох юм уу? Одоо сонгууль л өч чи 2 сарын дараа ард түмэн асууш. Шудрагсны одоо хувьсгалч на хаа байна. Байгалийн байлга ард түмн одоо гэсэн чин хаа байна. Гэхдээ бидний юу дуурах юм? Энийг бидний эвсэлдэ одоо эслэхийн бүлгийн хурдтай байга ярддаг бас асуудал босх булганж ярддаг юмаа. За өнөөдөр ухаан улаан сайд байх та, төрөвчд шадар байх та, гав хэсэг гурван сайдын одоо хамтсан одоо тошалын дагуу гарсан ажлын хэсгийн хоёр жилийн одоо үрдэнд босгосон илрүүлсэн зөвлөлийн тухай ярьдаг л да. Тэгвэл шалгуулсан ерөнхий сайн. Тэг илний ха одоо яг хад үрдэн төрөх юм лээ ядггүй гэдэг юм асуудал бас гарч байгаа. Худлаа шавууцчаад бид тэгсэн гээч зүлд нь үрдэн төрөхгүйжлэхгүй. Тэгээ эцсийн утгаараа яг л энэ одоо зарчмынхаа байршлууд дээр байсан дүндүү том лоор болсон байна гэдгийг одоо илчилсэн одоо бас хөдлөвч одоо яг дадуулж болохгүй шүү дээ. Тэр одоо яригдчих байгаа юмыг бас эргээд хүндэхэд за одоо бол ингээд харчихад энэ хийсэн мэдээлэлтэй таны хийсэн мэдээлэлтэй холбоотгоор олон нийтэд тоорь үз муу харагдуулах гэсэн үгүүд удаа гаргах шиг юм. Ян зэн зэт л холбоч харил харилцлал л да. За одоо тэгээд ирээд аагаа би яг энэ зүгээр яг олон нийтэд хурж байгаа мэдээлэлээс би ингэж харж байна. Ягаад гэвэл хамгийн их юм юу гэж байна? Монгол улсын хувьсгал намаас удаа дараа хүмүүс бол олон нийтэд хандж мэдээлэл хийлээ л дээ. За цаг гэдэг хүний тухайд ийм юм асуудал тийч өөр үл өөр юм асуудал. Одоо ч юм бэл байн асуудлыг сөгчөөд. Ямар байна асуудал? Одоо Монгол ардын хувьсгал намын байна. Тийч яг тэрэнг их хөрийн төлөксөд мөнгө төлө бий борууджээ гэх хүн асуувч. Хүмүүс мэдхгүй мэдээлэл яахгүй нар тэр ялгадна тодорхой болох ба хөнийг ингэж мушгиж болохгүй суурин дээрээ би харин ганц юм да тэр яриад байгаа уус чинь би өнөөдөр гайхлаа л одоо 5 жилийн өмнө одоо энэ хойсолтойг байгуулаад бид нэг хичнэ хэ тэмцлээ удаг бол шинэ баяр гүшүүн мөн үү тэгээ би энэ олон хөний зөвхөн дээр одоо тэр их итгэлийн таасан юм хамт олон бүрдэж ингэж байгуулагдсан намайг одоо өнөөдөр тэр ярьж байгаа ус үнérinч байгаагүй тэр үү мөрөнч байгаагүй хэдэн хүн хүмүүс ингэж инх бари өгөн дөрөөд ингэж хүн дөрмжлөх юмд очихлохгүй шүү энэ бол бүхэлдийн юм тэршээ Тэгээ одоо хүний юм мошго суудалд энэ эргүүлээд одоо надыг орд идсэн гэх хэлээ. Тим хахуул авсан гэдэг хэлэг байхгүй шүүд. Тэнийг л одоо юу гэдэм байга нэг аргаа авсан тиймэрх хэрэг гарах шүү. Би нэг тоохгүй. Ухаан би бол надруу ч шулуун шийдсэн гөлөг болгоны дагаж явдаг хүн биш. Банкртаа нэг удаа ярьсан болоо. Эндээд одоо би нэг мэдээлэл боосаж татруулъя. За. Монгол ардын хувьсалт нам тухайн үед бүрдэж явахад ардын намсны бүхий гишүүд орсон. А гэхдээ одоо одоо би яагаад таны ингэ хэлж байгаа мэдээлэл нь Монгол ардын хувьсалт нам өөрсдийн тухайн үед ярьжсэн тэр ард түмэнд амлажсан амлалт одоо намын ерхийдээ бодлого чиглэлээс ер нь өөр ухарсан гэж харъя болох уу? Би намаа муус юм ерөөсэй биш шүүд. Намын тэр жирийн олон 100 хүн идэгч байгаа ус өмнө төрөлт хараал суулж гайхаал суулж байгаа. Тэгэхээр намын толгойд одоо бидний оронд гарсан энэ одоо элдв бодлтөө уусчих нь иргэд хүн гүтхээс гадна нөгөө номынхаа зорилгын уландаа хүчжиж байгаа тухайл бид ярих хэрэгтэй байхгүй. Энэ тухайл ярих хэрэгтэй. Mm -hmm. Энэ <эн> утгаараа эн л ухарсан нь үнэн. Өөртөө идчихвэл өөрсө хахуулөх юм ямар юм болох юм бэ? Юуны шодогс яхих юм бэ? Mm -hmm. Энд ч одоо ухаан эргээд эн ухааны энэ одоо ложтикээ гарах юм бол бивүр тэгж хийлээ гэж бодож. Энэ төрлийг босрлуулхаараа нэг болно доо. Да төрөнд хангалттай тийм үйл болсон нь үнэн шүү дээ тийм бийтдэ тээ тийм одоо бид ч анх харахад юу гэж хэлсэн манангийн эсрэг тэмцээ гэсэн өөрөвл монгол ардын нам ардсын намын одоо энэ төсөөс идэв ууд гэж өөрчлөлт хийх юм яасан одоо өөрөстэй жижиг манан болсон тууж байгаа шүү дээ тэд нэг үгсэд явж байгаа шүү дээ ингэж болох юм уу гэж гэлэгл юм харж шүү дээ энэний сайн бодлол болож дээ тийм ээ бас энэ дэр бас үзэгчтэн мана зөөв ойлголтыг бас авч явахын зүйтэй болоо энэ одоо одоо хив мэдээлэл хэрэгжиж байгаа хяналтгүй болохоор их золонтой юм шээ. Нэг хүний гүтгэлтчээр л явдаг. Хүний худлаа мактуул яввал л юм. Энд хянж болохгүй гэм сонь юм байна л да. Тэгэхээр ерөөс хүмүүс хөөстийн нь явсан мөрийг их гэсэн мөрийг харж л одоо олон том ойлгох хэвэл. Гэхдээ энэ худлаа л да. Тэр болгон одоо мэдээлэл цацгад туулдаг л гүйцэл уулддаг юм байна л да. За за. За ямар ч ач энэ хэрэг дээр үсч байгаа нөхцөл байдлаа холбоотойгоор бид таах юм да. Олсын хурлын дэ дараа цагийн байс өөрөөр хүлгэлээ. Тэгэхээр энэ одоо хувьсгал намын дотоод болж байгаа асуудал дан ганцаар танихгүй одоо шийдвэрлэх дамдрагтай холбоотой асуудал байна. Тэгэхээр ерхийдөө намын удирдах тага тухай ер нь үл ойлголцох явдлыг их гаргал болсон гэдэг ийм төвлөлтөнд л хүрээд багчаа. За түнсөс дэмжлэг тавих гишүүний хувьд бол бас л байр суурийг хальт илэрхийлээд өнгөрсөн. Зүгээр одоо энэ чи бий бол хамгийн том энэ намын өв нь одоо ухаар л үсэх гэсэн намын дарга өөрөө ч үтж байна. Өөр өнөдр ямар асуулт талбачч анааж байгаа. Урд нь ямар асуулаар одоо Монголын төрийг босруулсан гэж өөрийнхөө ойлгож явна уу юу болоо мэдэхгүй байна. Монгол ард мэддэж байгаа шүү дээ. За ягаад ард өнөөдөр ингэдэг итгэхэд зэрэг нөгөө ачаад явхтаа хөлийн голцолцоохт нь өрөвцсөн. Орон даяараа өрөвцсөн. Нойргуу хонсон. Өнөөдөршөлт энэ нөтөнд нь харагдаж байгаа. Энийн өсөл байдаг тэр нөхөр одоо ашиглад өрөөл тоглож шүү дээ. Жижиг тавиад шүү дээ. Би бол ингэж хэлэх эргэртэй хүн. Би бол дагаж 4 5 жил хамт явсан хүн. Би ярил зөндөө их юм би ярихгүй бодохгүй. Би зүгээр ардын одоо чиний хэлсэн төрөлдгийг тайлах үднээсээ. Энд чи яах тарэ шилэг дамб. Уяах шилэг дамб би мэдчил байнала та. Миний хүн бол одоо тэр агвайхан нүгэн дороо link хоёроо одоо маш хөмгөөлж явсан шүү дээ. Тэгсэн. Тэгэл одоо өнөөдөр юугаа ч юм болж би тэр зөлаг өмгөөлөх юм байхгүй мөртлөө. Би бас хүний хөл өрөж чиш. Миний дүүшгэл залуу би хурдл өг зуржсэн санал зуржсэн юм би. Тэгэхээр зэрэг одоо энэ хүнийг нэг удаа ашигла хайдаг гэдэг нэг ийм л мохоо арга барил төр намайг өдөрлөгт байна да. Энийг хамт олон жид явасан одоо маньхынч мэддэл юм бэлээ л те. Одоо мэдээч цаашид яах вэ гэдэг асуудал юм даа. За уян гүшүүний гүшнэс гадна баас гүшүүн ерхидэ бас хоёр үзэл бодолтой ерхидэ бас нэгдэж сүүлүүд бас байр сууриа илэрхийлж явж байгаа. Тэгэхээр баас гүшүүний цаашид Ях их талараа үйл хэрэгэ гаруул эвсгийн бүлэг заарах уу. Ях 8-аас доош хүнтэй болчих юм бол бүлэг гэж байхсгүй л дээ, хоолтой байж байгаа. Тэгэхээр баасан уу гүшний алхам энэ тохиолд би тэр хүний өмнөс юм даа. Ямар ч боломжгүй л хэв. Аза та хоёрын тоход бол яах л гэдэг юм л дээ. Хэрвээ одоо жишээ бид хоёр одоо үндсэндээ олон жил тэмцсэн одоо энэ шалгарсан төлөө тэмцлээ. Одоо байгалийн мэлгэн төлөө тэмцлээ. Би даач одоо ахалч яхам зүйтэй гэж бодчих аль нэгэн хүмүүсийн одоо түрүү би хэлдээ шүү дээ. Одоо өөрийн гоо шоу уудах, их мэлгүрх тим юм болгож явах нь үнэхээр болохгүй маа бидний алдаа юм байна гэж бодож байна. Бидний тим одоо эр зэрэг байна. Тим нэр нүр байна одоо бидэнд. Энийхэл одоо аваал яваа л дахлаал яваа л да ардамд ойлгуулаа л да. Тэгвэл шоу ууж байгаа хэдэн хүнээ одоо тогломонд очиод ингэ яваа гэдэг нь бид үнсэнтэй хэцээвт хараг гот юм шүү байна шүү дээ. Тийм байна. Одоо эвслийн бүлэг та хоёрын асуудлыг хилцв. Одоо гарганд гарахгүй гэдэг шийдвэр гарах хэв. Тэр чинь нэг бич одоо бид энд бол саадлах одоо ирэх цүн үндслэл байна. Бүлэгтээ байх хүсгий тухайн гүшүүн одоо өөрөө шийднэ. Тэр зүгээр бид ч одоо бие түр хэлэж бид хоёд одоо ард түмэн сонголттой өгсөн нөлөөд байд. Тэднийхээ хүчнд гарсан байхгүй. Иньх бари хүчнд мөнгөс яханы хүчнд одоо их юм болоогүй ш. Тий. Тэр олон гүшүүн бүгд тэ р болчих няс юм. Тэгэхээр ард түм одоо энийг мэддий хүм одоо мартаж болохгүй. Тэгэхээр одоо эн чин намын одоо юу гэдэм байга намын одоо шийдвэр энэ нөхөн девшчих болно. Жийхэн сонх ирэх нь одоо ард түмд баяштай. Энийг хотгож ярьж болохгүй шүү дээ тийм ээ. Тэгэхээр энэ асуудал гарснаас хойш хувьсал намос ерхдөө бас албансны байсурыг илэрхийлэх гishes боллоо. Уучлаарай гээд намын ёс зүйн хорогоор шийдвэр тантаар болно. Хоёр асуулыг хилцүүл нэг дгийг асуулал тэр ёсцун хорооны дүгнэлтийг таас юу гэж бодох вэ? Мэдхгүйхүү ямар дүгнэлт гарч байгааг бидэг. Одоо тэгээд яасан үнэг ёсцугаар ингэ буруудах тийм. Харин би өөртөө уулын танил асуумаар байна л та. Тэг хахуул авсан одоо намынхаан дарга згээр ярих хэрэгтэй байтал. Өнөөдөр надад би гайхаад байгаа. Тэгээд одоо юу гэс үг надад. Үний юм байлаа гэж ингэж байгаа юм уу? Чудаг юм байлаа гэж ингэж байгаа юм уу? Дубай гэрэг одоо болохгүй гэснийхтл ингэж байгаа юм уу? Ямар ч утгагүй юм болчих. Төрд гай болж байгаа нам бол таарч надад тийм биз төрийн дээр гацсан гацсан юм бол таарах гэдэг шүү дээ. Яруусынч 25 жилийн хамгийн том тогтолцооны гажиг юм энд явж байгаа шьд. Төр төсхө нам нөмөлдөг өдөөд мөн шьд. Тэний нэг би олон жил ярьла. Би бахын үндсүүд батлахыг оролцсон хүн юм. Үндсүүдийн холбооны шинийн хөд. Энийг ард түмэнд байнга ярьж байгаа шдэ. Гэрт хойл буцаад парламентын үйл ажиллагаа руу бас орход дээр очоо. Одоо энэ парламентыг бас дүгнэх цаг нь болж байгаа. Мэдээж ард түмэн сонголтоороо хиин би хэн сайн ажилласан бай нуудаад хэн яасан бай гэдгийг ардны сонголтоор шийдэгдэх хэв. Тэгэхээр би таныг бас хоч баг хамтсад ажиллаж байгаа хүний хувьд 2012-оос 2016 оны энэ парламент өмнөх парламентыг бодвол хих чадамжтай парламент гэж үзэж байна. Сүү ер нь бид өнцгийг юмыг харахтаа миний яриачглалас ялгаарахгүй 25 6 жилийн хугацааны юм харах хэрэгтэй гэж бодож байна. Хөрвөл бихэн 90 он. Одоо Монгол Усгийн парламентыг суурь давхцан гэж үзээд одоо 100-ийг 4.1 гэдэг хэв цаас өнгөрлөө шүү дээ. Энэ хэв цаанд Монголын парламент яаж төлөвлөж байсан нэг дурддах хэвчээ гэж байна. Хаашаа явах хэвчээ. Хаашаа явж байгаа юм байна сая. Хаашаа явах нь үндсүүл загаад өгсөн. Ямар байхын загаад өгсөн. Тэгэхдээ үндсэн хуулийн мөрдж нэг үгүй гэдэг одоо ийм асуудал байна. Өөрөөр хэлбэл устдрын тогтолцоо гэдэг юм аа одоо бид яаж одоо үндсүүлийн хандлага авчирсан бэ гэж. Тэгэхээр би бол 90 9 2000 оны нэг гоо үндсүүл бас нэмэлтэд шалтгаалж устдгийн тогтолцооны гажигт орсон гэж үзэж байгаа. Өөрө төрийн дээр нам гарсан. Намад бүхмиг мэддик болсон. Бүх юм намын саргаар ордук болсон. За одоо хууль тогтоох эрх мэдэл үйлс тэрэгд хоорондоо холилдсан. Би нэг их хурлын гүшэн said байх явдаг ярьж ш. Одоо ухаан 17 гүшүү said 17 их хурлын гүшүү явж ш. Гэтэл одоо тэр 7 орлуулсан дордох долоо нэмэлтэн дагуул одоо өнөөдөр Монголын хуулийг 20 хүн батлах хэрэгтэй. 20 хүнес хаал 17 шинэ хартаа олонхөн дийлх олонхноос барах юм. 3 хүн банк горын дүнэлт гарах хэрэгтэй болсон. Энэ том суулгаж одоо бид их олон жил ярьж байгаа. Тэгэхээр одоо 2000-аад үндсүүлийн төсийн эцсийн дүнэлт гараад цэглийн хайцсан хүчингүй болгосон дүнэлт өнөөдөр хөтөл явьж байгаа байхгүй. Энэ бүхэн Монголын парламентыг одоо үндсүүлийн дагуу явьсан гэдэг юм харуулж байгаа юм аа. Энэ утгаар нь авч үзэх нэг чадам за. Өөр асуулаа 12 оноос одоо бүрэн эрхин дуусах. Энэ одоо парламентын бүрэлдэхүүн яаж ажиллах вэ гэж өөрөө асуулааш. Тэгээ би бол сэтгэлэх дундуур яваа. Ямар утгаар дундуур гэвэл олон зүйл хэлж болно. Би хамгийн түрүүнд энэ үндсэн хууланд заасан байгалийн баялаг Монголын ард түмний, Монголын ард түмний өмч гэдгийн асуултыг төр өмнөөс нь одоо төлөөллийн байгууллагын хөд. Энд гажиг заччихсан. Би төрүүл чил нөгөө ноён уулаад одоо байнгээд одоо ойлгох яах гэдэг нь шүү. Энэ бол зүгээр хаа гэдэг өнгөрчихмөрөөс шүү. Энэ байглалын байдгийг өөрөнгө Монголын атамны одоо өнгөттөө төгс цэцгэлд тав битнэ сайхан амьдрах ирээдүйдөө Монгол цэцэг гэм суур яс гадна Монголын эдийн засгийн аюулгүй байдлын тусга тогтнолын баталгааг шарах хэрэгтэй. Эдийн засгийн чадх энэ дэс шалтгаад. Тэр бодлогон зүй болохоор зөв энэ одоо хүний хүнд байсан хөөрөө байна да. Энийг засч чадсан гэж авч. Хоёрдугаар тэр долоо нэмэлт хүчнэг болгох шастай байсан юм. Одоо дахиад хүчнүүд л аваад ингээ яваад шүү дээ өөрөө мөрдöd хүчнэг болсон юм. Тэ энийг одоо шийдчих чадсангүй. Ийм хоёр багц юм ярьж байгаа. За гуравдугаар та одоо бүгдэл ажиллаж байгаа одоо ард нь мэдж байгаа. Эний их хурлыг өөрийн хуул мөрдч чадвар нь хаашаа байна. Үндсэл хэр мэдж байгаа мга тий би бол нэг хүсдэг нэг сүмжилч лсэн л да. Тэгэхээр үндсэн хууль муу ойлгож юм, дутуу ойлгож юм, гойлж ойлгож юм, гүтгэж ойлгож юм. Ин гээхээр нийгмээс хуур ингээд буруу гангахаар юу болох уу гэдэг бид бүгдээрээ харж байна. Тийм ээ өрн чи төрийн их барих байгууллага дээд байгууллага төрийн жолоо атах жиг ус тэр нийгмийг авч яваа та бидний одоо хооллох, хувцлах, өнгөтэй байвал говийн санааг нь одоо муу дэдвүүлэхгүй хэн бодлогийг авч явах ёстой ус чинь тэр үргэн гүйцэх чадцсангүй хангалттай бичилгэж бий хэрэгч лд энэ бол нөгөө талаасаа энэ одоо бүрийн хүрээ хязгаарт одоо хийсэн олон зүйл өөсгөх зам вирусс ээ би буруу гарсан гажигтай гарсан хийх ёстой байсан юм тухайл ингээд өгөөжлөх гэж байна шүү дээ юм аа жоо жоо хойл батлах чадамжийн хөвд гэдэг асуудал юм л да. За би энэ дээр би энэ дээр нэг юм жиших татах гэсэн л да. Учир нь юм гэхэл сая өнгөрсөн оны төгсөлд үнцэн хуулийн өөрчлөл гэдэг юм гүвэнт орوحж ийж нэг хэсэг бас олон нийтийн бас бүхэнд болоод авсан. А тэр өөрчлөлтүүдээр би бас таны байр цари тухайд хөргөжл байсан л да. Гэтэе би энэ удаа дахиж сануулмаар. Үнцэн хуулийг тийм амархан тэгэж өөрчлөлт яадаг. За одоо яг тухай хувийн ажлын хэсгийн хөвд бол 2012 оноос хойш ер ихэд ажлын хэсэг гэж ажиллаж байгаа гэдэг юм ийм юм ярьжсэн зөвхөн тэр хуулийн төсөл дээр ажиллаж байгаа нэг хүний юм хараатераар тайлбарлагддаг байсан байхгүй тухай ууид бол одоочлбэл улсын их хурлын гишүүн батбаярын 99 гэдэг одоо нөгөө нэг за би энэ дэр бол хов хүнэ дэж шашиж үлхэл холбоотой асуудлыг тулгаж ярьжсэн тэрүүгээр нөгөө иргэд хүлээж авдаг яг бодит нөгөө мөн чандра тайлбарлагдавгүй иргэд бас иргэд мэдээлэл дутмаж юм ийм байдлаар хандсан би энэ дэр яг үндсэн хуулийн хуулахтах чадамжийн хөвд ингэж яриад байгаа юм би гэдэг л асуудал ярьж байгаа юм дий тэгэхээр би энэ парламент ин чадамж ин хэрэг би байсан бэ гэдэг л аа. Яг гоод нас бол парламентын гаднаас бол их хүмжилдэг. Чадамжтай байх эсвэл биднээс өөрсдийн мэдлэгээс дадлаг туршлагаас сэтгэлээс шалтгаалж үзүүлшйд. Тийм ээ. Тэг мэд 76 хүн 76 л одоо өөр өөр гэж байгаа. Мэдлэг, туршлагын хөд. Тийм ээ. Чим бодлын хөд. Би даасан бодлын хөд мөн үү? Тэгтэр энийг бол одоо их олон зүйлийн цогц гэж нэг төр ойлгох хэрэгтэй. Тэгэ түрүүчийн Миний одоо шүүмжилж ярьж байгаа энэ зүйлүүд хийгээгүй удаагаар чадамж таарахгүй байсан гэж хэлж болноо. Тэнгэс ердийн хуул гардгаал гарлаа шүү дээ. Олон хуул гардлаа, олон бодлого явуулаа. Энийх бас өгөөсгөх болохгүй шүү дээ. Альва зүйлд ингээд одоо сав савна гэдэг юм нэгдлийг барьхаараа бодитныг ярьж байгаа хэрэг биш болох шүү дээ, тийм үү? Би одоо бодит үнийг л явах хстаа хүн шүү дээ. Тим тал дэв явах хстаа хүн. Тим үү? Би одоо явсан замаа туршлагыг харах юм бол юм харлуулж болохгүй а хар юм хэлэхгүй байжлахгүй юм байхгүй. Хөрөнгө өвлөрч болохгүй гэсэн үг тийм ээ. Тэрэс би яст санаа завж байгаа юм байна ма. Олон дахин ч хэлдэг юм. Энэ улсын их хурлын гишүүн босдын концептар нэг тийм ийм том нүгэл бас ажилахгүй гэж би хэлмээр байна. Парламентийн оо хойлго та байгаа гол хөвчүүд тэр хүний концеп хулгагаар дарна гэдэг чинь тэр олон тэр хүн одоо эзгүй байгаа хүний юм уу? Гишүүний цаана олон мянган сонгогчдын саныг хулгай хийж байгаа дөрүн дэх юм асуудал шүү дээ. Нэг хүний саналаар одоо олон чухал асуудлыг ончаг бүгдээ харж байгаа шүү. Нэг хүний асуудлаар одоо их ноцтой асуудал дэмжигдэж байгааг харж байгаа шүү. Тэр ийм юм юм тагцсан зогсооч чадсан уу гэж би одоо ёс зүйн хуультаас ярих гэж байна. За ёс зүйн тухай ерхэн бас олон юм ярьж байна л да. Ёс зүйн юмд л гараа уу ёо гэж. Тэгэхээр би бол одоо саяан тэр эдийн засгийн өршөөлийн хууль байна тийм ээ. Ил тод энэ хуультай хаалт нэг юм хэлмээр байгаа. За өршөөлийн хуулийг одоо эдийн засгийн өршөөлч бай, ерөнхий өршөөлч бай. Ингээд байн байн гаргадаг юм юу өрөөсэй Энэ Монголын тэр том гажиг боллоо. Энэ 40 50 жилдээ 100 жилдээ хийгдэх юм одоо зөвлшүүд. Онцгой үед хийдэг. Нийгмийн хэвлэлтүүд хийдэг. Тэгэхээр манайх ингээл одоо то, эдийн засгийн л одоодгүй хуулийг л харалдаа тийм ээ. Их хурлын гүшүүд нь сайд нар нь энд битгий багтаагач өөстөйг ихдээ ч хэмээгөөс тэг хамгаалаад. Өөрөөр хэлэхэд өөртхөө эдсэн ус юм их л өршөгдөх юм орчлоо шүү дээ. Дээд язцуутын асуудал мөн үү? Биш. Төрөө чи их хурлын үд байсна уу? Нэг л удаа байсан гэж би хэлж байна. Төрөши их хэрэг төрө төрөчийн одоо их хурлд өршөөлийн хөл гэж гаргацгаад буруу гаргацгаад тэр дахиад автчих уу гэдэг асуудал байна. Энд цаагаараа монголын эдийн засгийг болж дж штэ. Өнгөн талдаа ухаан тийм ээ. Одоо талд эдийн засгийг ил болгож байгаа юм шиг юм өртлөн зарчим бол буруу гарч байгаа юм. Ялангуяа одоо өөртөө хамруулж өршөөлийн хөл гаргаад байгаа тухай юм борууж хэлж байгаа. Тийм ээ. Одоохон нэршвэл ил өршөөлийн хөл чийм агуулгатай штэ. За одоохон хэн нэг юм уу юм тийм ээ тэр юм төр өдэ нууцсан талдсан байж. Илэрлээ. Яаж өршөх хэрэгтэй гэж таавал л одоо дээлийн нөмөрч ааур ачих хэрэгтэйсэн юм байна. 70 жилийн ял авах болохтэй байна. Тэгэхээр зэрэг энэ ял чи ерөөшөө та мөнгө өгч хөч гэдэг байхгүй. Тэгээ ингээд гаралгүй ялын ч өршөхөд мөнгөж өршөхөд гацсан төрүүчи түүхэлдэ. Сая ариа төгсөнгөө мөртлөө нөгөөг нь гажиг бол сая минь их хурлын гүшүүн сайд нар өөртөө өөртөө өршөхгүй л гарах гэж байгаа. Энэ бол одоо үнэхээр байж болохгүй зүйл шүү дээ эн нитлээ монгол ардтан босч ягсаад их хурлыг огцоолох юм уу гэж бодож байна. Яг л ихтэй монголын ардтун сонгосон би сонголт хийх ёстой ардтун бүлэдээр хэлэхгүй байна. Сонгогчд сонгосон хариулах тооцох хэвээр болохгүй татан болох хэвээр. Энэ үндсэн хуулийн бүхэлд энэ одоо агуулга энд байгаа шүү дээ. Үсл бүрт энд байгаа шүү дээ. Тэгэхээр зэрэг намуутын хорионтой төлөөлөгч их хурлын засгийн газар одоо янз бүр үйлчлэдэг ардтун үгүй ялчод. Ганцхан 4 жилийн дараа л нэг л өдөр конноптар ирхэвэрд юм шиг ийм гаж буруу ойлголт гар дүнд байна аа. Энийг оронгоор нь эргүүлээч таньна. Бидний дуртай үед хянаад болохгүй л огцоолох юм. Одоо эргэжтэй шүглэмээр байхгүй. Энэ бас одоо энэ үед илэрцэнгүү хийцэнгүү гизл бодож байгаа байхгүй та. Бас байна л гэж босч дэн. Одоо хаврын чуулга миний сүүлэн. Энэ хаврын чуулганаас бид нэр за таны хувьд энэ хэд ус улсын хурлаар хилцэгдэх. Яг нийгэм эдинсэгтэй хилцэгдэх. Юу байгаа бол энэ хэд үрдүн гарах болов уу гэж юу гэж харъ. За ер нь их олон асуудал бий дээ тулгымт сиймүүд байж байгаа. Тэгэхээр ер нь хэр одоо бидний үрдөнтэй авч тулаа гэдэг асуулт санаа зовоож байгаа. Ягаадгүй сонгууль тулцсан, сонгуультай холбогдсон учраас энэ нь л одоо тех цоолнтэй болохгүй л асуудал. Тэгэхдээ бидний нэгд хангар урусын одоо ус энэхтлээ явуулж байгаа шүү дээ. Дээмэ. За ер нь үнийн хэрэг дээр хэцүү байд юм даа сонгуулийн өмнөхлийн одоо чуулган бүлийн хэцүү л дэсвүрдгээс аваад димэ. Тэгэл уст дэржигдэг юм жинк нь одоо дээчгтэн тулсан ийм зүйл болно л доо. Би бол энэ хуралаар өргөн барих гэж байгаа ярьж байгаа тэ намын тухайлбал одоо яаж аргачсанс гэж бодож байгаа. Төрүүл нэг одоо одоо хэлцэгтээ ингээд хоошин тавьтсан шь. Тэгээ би улс төрийн тогтолцоо харж байгаа байхгүй юу. Энэ төр төвтэй одоо улс төрийн тогтолцоо бит моцогоо нам төвтэй болгоч шь. Өөрөөр үнцөлө зөрчдөө 90-аас өмнөхөөр очло. Энийг засахын хамгийн одоо одоо бөтөлгөө субъектив ингийнгээр хэлээд. Одоо хамгийн их нүгэл талж байгаа юм бол ямарч харилцаг хүлээдэг энэ нам гэдэг субъектыг одоо судалттай тавьхац байгаа болсон гэж би олон жил ярьж байгаа. Тэгэхээр энийг одоо өргөдлийн зүгээс өргөн барьсан энийх хуулийг яаж игээд ярьчихсан. Тэгэрт хэлсэж чадахгүй юм шиг байна л дээ. Яг албал энэ хоёр том бүлэгч нь хоёр тал нам чинь өөрөө өөртөө хаалтай гэж бодох логж байна. За би бол аль нэг нь нам харгалзэлгүй энэ одоо харилцаг асуулыг яриад ингээд нэг дамыг цэгцлэд ард түмнөө хуваад гоо талцдаг ийм байдлаар оруулах хэрэгтэй гэж үзэж байна. Яг л тэр хатуу гүшинчлэн өнөхөр хэрэггүй байгаамаа. Цөөхөн автам хідэн нам болох уу? Хідэмжл талцах уу? Одоо ч гэсэн би нэ үгүй ядах хэмжээд очиж дайтаж шинэ энэ үнсэндэ бол тийм ээ. Цусгу дай хийж шít. Тэгээд одоо байгаа энэ намын гүшийн буруу юу өрөөсө байхгүй шүү. Одоо ардчилсан нам ч вэ, ардын нам ч вэ, Монгол ардын өмцөлтний нам ч вэ. Энэ жирийн гүшийн буруу юу өрөөсө байх. Эднийгээ хуурч дээр нь гарсна дээр нь атгачаа суугаад байгаа тэр усыл буруу байх. Тэгээ их хурд ирсэн өөртөө бүр их хурдаа хатгаад ингэдээр нэгэд өрөө сууччих нь шүү дээ. Нүдэнд үл харагдах. Тийм одоо зүйлийг бид н одоо үнэхээр эвдтэхсдэ гэж бодож байгаа. За би бас нэг баян гэдэг одоо амничных яриадчих 25 жилийн өч төгөө тогтсон манай улс төрийн дэглэм гэж юм байна тийм ээ. За тийм байна. Энэ улс төрийн дэглэмд ямар юм хилдэг өвөл Тэр одоо ирэх хөрж байгаа хүчний юм уу тийх хурл болж байгаа 30-ны засгийн газар болж байгаа одоо хүчнүүдийн эн бодлогоо явж байгаа аргаын хилдэг байхгүй. Өнөөдөр энэ арга ч нарцсаар хүмүүс. Одоо бид чинь маш олон гинтэрэг гинтэр яриад хөнгөн хилэгдлээ байдаг гэж яаж. Эндтэй холбоцчих хэв. Тэгэхээр энэ дэгд нүраах хэв байхгүй гэдэг. 90 онос өмнө бидний дарангуул төхөлтц байсан гэж ярьж байгаа. Захин төшаас төхөлтц ойлгомжёрч байна. Энийг бидний эвдсэн гэж ярьж байгаа. Өнөөдрийн ухаан өөр хэлбэртээ өөр дүр төрте тийм дарангуул төгчөөд байгаа бид ярих хэв байхгүй. Ингээ жирийн хүмүүс өнөөдөр каях шират одоо цөхрөнгөө бараа зарим сонгууль арахгүй гэж ингэж хэлж шít. Хоёрдугаар тохиролцоо эхний цөхөлтөд хамгийн том гайвалж бол уустөрчдөө өөрсдөө бид. Бүлгүүдийн хооронд эдгжих том тэмцэл яваа болохос ш бат түмнээ бодсон юм бас ховгор ингэж харагдаж байгаа шүү хэлмээр байхгүй. Тэгээ эцсийн утгаар би юу хэлж гинхэ өнөөдөр одоо энэ хаврын одоо сонгуул ард тум байна. Энэ одоо нэр цэвэр биш, гар цэвэр биш, сэтгэл цэвэр шүү ууст ө солих боломж нь юу байна лад эннийгэ шийдэхгүй дийлхгүй дийлхгүй одоо хач хэмжээд байж үзлэмээр байна. Тэр эдийн засгийн бодлого шидрэх явахгүй. Яг л дээлтэд нь сорж байгаа идж байгаа ууж байгаа юм. Баглатаавэж штт. Тэгэхээр л одоо ээл ам нь манай л намаас төвшүүл хин чамаа гэдэг энэ одоо юм арихгүй бол Монгол ингээд дуусах нь байна шүү. Би одоо энэ зүгээр нэг номчрох тухай өрмөри тухай ярих хэрэг байхгүй л д. Артын бүгдээрээ мэдэж байгаа. Өнөөдөр ямар өртөөсөө хүмүүс болгох ямар өртөө байгаа. Одоо ухаан сая засгийн газар ахад 250 сая авсан. Одоо ахад 250 сая ам миллиард доллар өргөн гисвэ. Энд чинь эргэл ардмынхаа нуруунд дээр очиж байгаа швэ. Эний их хурлын төлөхгүй нэг. Мэдээж. Сайд нэрэн төлөхгүй. Тэ хэн төлөх юм? Татвараас төлнө швэ. Татварынсад ард томл байгаа швэ. Хур гонсаа авгалж оолсон яг хэдэн дөрвөл байгаа швэ тийм ээ. Ингиж бодохоор одоо ард ухаарахгүй болохгүй л гэж бодож байгаа. Иймээс жохон бид одоо жудахтай монголч хөдөлгөөн байгуулсан артамд өннийг ойлгуулэ тийм ээ энэ сонгуулийн хувьсгал нэг хийгээд яа гэж ингэж бодож байгаа шүү дээ за за тавтрын бас ярилцсаг дуусах төвч baina тэгэхээр би ярилцгын төгсгөл бас нэг асуумар ойлтоо за сүүлдээ одоо сонгуул өгч байгаа доох албаташ бол нэг л ярагдчих baina монгол арди нам монгол ардийн хувьсгал нам нэгтрэх ёстой юугүй гэж ингэж хэлэвэл ан л да за би одоо яг энэ дээр яаж нэхэлээ би бас таны бас хөрхөн ус үтээ болов энэхийг бас тойргийн сонгогчдод энэхийг намын гишүүд дод гишүүд энэ Монгол ардын нэмийг монгол ардын хуусаар хамтаа нэгтгэх асуудал дээр ямар байсуулт байх вэ? Ер нь жирийн гэршимдээ одоо бодож байгаа юм тэр л дээ. Эвээ болоос нэгдээсэ гэдэг юм л тэгхийн ирэхэрж байгаа ус энийг сонсох юм уу үгүй юм уу гэдэг нэг юм асуудал авах. Энийг одоо номын гэршдээ сайн сонсох хэвэл гэж болох юм тий. Одоо өөр би хөндлөнөөс юу гжлэх вэ? Би би өөрө тэм бодолтой явдаг хүний нэг тэг одоо энэ намд ч байх ч юм уу гэж надад одоо ингэ гэдэг өрөө чиний асуу гад байдаг шүү дээ. Ингээд одоо нэг намаас уруулсан, муруулсан гэдэг юм тийм бала юм ярэ. Ингээд одоо тэнд байх байх сургаул гайхчих юм байна. Би мэдэхгүй шүү дээ. Би үнэхээр гайхаж байна. Үүр хэлтэл одоо бэлэн л байна шүү дээ. Тийм байхгүй одоо. Тийм ээ. Ин ч үнэхээр нэг тийм ер нь одоо яа дампрах юм бол тээ. Артминь ч харж л байгаа шүү дээ. Харин зүгээр хүмүүсийн одоо бол дээхүүдээ бол нэг юм юм аа хүмүүс ахт мэдээлүү гэж бид ярьдаг байсан. Одоо мэдээлэлгүй нэгч юу ч юм байхаа байч. Мэдээлэл нь хахад цацаад илүүдэд учраа олох байсан. Хинийхэн зөв юм бүүмэд. Энэ одоо ухаан сошиал эрдэн зэжигний одоо сул тал дээр байна шүү дээ. Дуртай мэдээлэл гаргая явьчна. Эргэ хяналт байх уу гэс гадна хүн дөөргдд. За нэг хүн одоо энэ буруугад тэгдэг нөгөөтгэн тэг тэг. зөвгөө тэгдэг гэх хин зөв хин буруу юм гэдэг ингээд энэ олон төмч нь одоо толгойн нэргээд шүү дээ. Тэр үнэхээр одоо ард юм нэг тийшээ харахгүй нэг мэдээлэлтэй итгэл зэтгэлтэй явахгүй бол сарнаал дуусна ахаал сонгол гарна аваргод ирэх л гарна шүү дээ. Ийм ил одоо юм байгаа. За за. За ирэхэн үзэгчдээ бидний энэ удаагийн нээлт төв хүн энэ хөрөөд өндөрлөж байна. Бид та бүхэн дэйн удаад унси хурлын дэ дараг цагийн байсүй хөрөглө. Тэгэхээр ямар таш бид тоёдын ярьсан асуудал бол ерөнхийдөө авах хүнээ байсураа бид нэр одоо энэ олон нийтэд хүрч байгаа мэдээлэлд байр суунь хүрэлээ энэ удагийн дугаар энэ хүрээ төндөлдөг